хүрэлцэн ирсэн та бүхэнд баярлалаа. За өнөөдөр эрүүл мэндийн яамнаас энэ шинэ коронавирусын халдвартай холбогдуулан хийж байгаа хэвлэлийн баг хуралд эрүүл мэндийн яамны хэлтсийн дарга Д.Нарангэрэл. За Монгол дахь дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгч Д.Сергей Диордица ДЭМБ, манай зоонозын өвчин судлалын үндэсний төвийн ерөнхий захирал Н.Цогбадрах. За манай яамны холбогдох мэрэгжлийн хүмүүс бол ингээ оролцож байна. Тэгэхээр та бүхэн мэдж байгаа энэ шинэ коронавирусын халдвар бол энэ 19 оны сүүлчээс эхлэж бүртгэгдээд ингээд 1 сарын 3-нд бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас албан ёсны мэдээллийг бол эрүүл мэндийн яамд бол ирүүлсэн. За өнөөдрийн байдлаар бол ингээ 282 гаруй хүн энэ шинэ коронавирусын халдвараар өвчлсөн байгаа. За энэс бол 6 хүн нас орсон гэсэн ийм мэдээлэлтэй байгаа. За мөн бас манай хөрш бүгд найрамдах ард улсаас гадна бүгд найрамдах Солонгос улс, Япон, Тайланд зэрэг орнуудад бол энэ өвчил бүртгэгдсэн. За албан бус мэдээллээр Тайван, Австрал, Америкийн нэгдсэн улсад бол энэ өвчин бүртгэгдлээ гэсэн ийм мэдээлэлтэй байгаа. Тэгээ энэ мэдээлэлтэй холбоотойгоор эрүүл мэндийн яам бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагатай бол байнга өдөр тутмын харилцаатай ажилладаг. За үүний нэгдүгээрт нь бид нар дэлхийн эрүүл мэндийн байгууллагын албан мэдээллийг авч байгаа. За мөн албан бус мэдээлэл бүх Америкийн нэгдсэн улсын өвчин судлалын төв, за бусад Хятадын Ухаан хотын эрүүл мэндийн газрын мэдээлэл гэх мэтлэн тухайн байгууллага, тухайн орны холбогдох өөрийнх нь албан бус сайтад орж мэдээллийг авч байгаа. За энэ мэдээллээ бид нар шийдвэр гаргагчид төдийгүй мөн холбогдох байгууллагуудыг бол хангаж ажилласан. За хоёрдугаарт нь бол бид нар мэрэгжлийн хяналт, хэлийн мэрэгжлийн хяналт, хийл гайл бүх газруудад бол энэ өвчлийн талаар мэдээлэл сэрэмжлүүлгийг явж хамтын ажиллагаагаа хамтарч ажиллаж байгаа. За энэ утгаараач бид нар та бүхэн мэдж байгаа буян тухай буюу Чингис хаан нис хонгосны буудлын дээр бол энэ хугацаанд Энтхийг Гонконг улсаас ирсэн, халуурсан ямар нэгэн энэ амьсгалын замын халдварын шинж тэмдэг илэрсэн 6 хүнийг халдварт өвчин судлалын үндэсний төвд тусгаарлаж лабораторийн шинжилгээ хийгээд шинэ вирусын халдвараар өвчлөөгүй. Энэ нь бол В вирус, мөн А хүрээний H3N2 вирусын халдвараар өвчлсөн байна гэдгийг нь бол тогтоосон байгаа. За 3 дугаарт нь бол бид нар бас иргэдэд зориулсан цуврал сэрэмжлүүлгийг явуулж байгаа. За мөн бид нар бас бусад бүх байгууллагуудтай хамтраад манай зоонозын өвчин судлалын төв, халдварт өвчин судлалын үндэсний төвийн шуурхай удирдлагын нэгжүүд идэвхжлийн горимд шилжиж бол ингэж ажиллаж байгаа. За ингээд бид нар бүх байгууллагуудтай хамтарч ер нь Монгол улсад энэ өвчин зөөвөрлөгдөж орох эрсдэл байна уу гэдэг ийм эрсдлийн түргэлжсэн үнэлгээг 2 удаа хийсч дунд эрсдэлтэй гэж өөрийнхөө орныг үнэлсэн. За мөн дэлхийн эрүүл мэндийн байгууллагын номхон далайн Монгол улсаас шинэ Зеланд хүртэлх энэ 37 орны хувьд бол бас үнэлгээ хийсэн. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага бол бүгд найрамдах ард улсыг бол энэ өвчлөлийн өндөр эрсдэлтэй, за бусад улсыг бол дунд эрсдэлтэй, дэлхийн улс орныг бол бага эрсдэлтэй гэж бол ингэж үнэлж байсан. Гэхдээ сүүлийн өчигдрөөс эхлээд бас энэ өвчлөл нэлээд хурцтай тархлаа. Сүүлийн хагас бүтэн сайн гэхэд бүгд найрамдах ард улсын Ухаан хотод бол 136 шинэ тохиолдол ирсэн. За өчигдрийн байдлаар бас 14 эмнэлгийн ажилтан уг халдварыг авсан. За энэ мөн халдвар нь ахуй хавьтлын замаар халдварлах магадaltaй байснаа бол агаар туслын замаар ийм халдварах эрсдэлтэй байна гэдгийг бол анхааруулж байгаа. Ийм учраас бүгд найрамдах ард улсын цагаан сар болж болно, 1 сарын сүүлчээр, за 2 сарын сүүлчээр бол Монгол орны бас цагаан сар нэлээд сүүлчээр мөн болно. За тэгээ бас манай орн болон дэлхийн улс орнуудад бол томоогийн халдвар нэлээд өндөр байгаа. За 4-р нь бол энэ өвчин маань ахуй хавьтлаас гадна агаар туслын замаар халдах учраас бол нэлээд эрсдэлтэй ийм байдал бол байна гэдгийг бол та бүхэн бас мэдж байгаа баха. Ингээд та бүхэнтэй бид нар ерөнхийдөө авч байгаа арга хэмжээгээ товч танилцууллаа. Ингээд манай дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгч, манай зоонозын өвчин судлалын үндэсний төв, яамны холбогдох хүмүүсээс та бүхэн энэ шинэ коронавирусын халдвартай холбогдуулан та бүхний асуултанд хариулъя. За тэгэхээр бид нар манай орн бол Хятадтай, бүгд найрамдах ард улстай их олон хэлийн бомбтоор бол харьцдаг. Ялангуяа буян тухайгийн хэлийн бомбонд бол өдөртөө бол нэг 1100 хүн болж орчдөг.
одоо өдөр болгонд зорчдог. Ялангуяа ачаад улсаас бол одоо 300-аас 400 хүн одоо өдөртөө зорчиж ирдэг гэсэн ийм одоо мэдээлэл байгаа. За буян тухайгийн нисэх онгоцны буудлаас гадна бас замын үдэд бол одоо бас термокамер бол бас ажиллаж байгаа. За термокамераас гадна бол бид нар бас өвчтний одоо бүх ирж байгаа зорчигчдын эрүүл мэндийн мэдээллийг аваад тэр мэдээлэл дээрээ халуурсан одоо янз бүрийн ямар нэгэн амьсгалын замын одоо өвчний шинж тэмдэгтэй хүмүүсийг тусгай бүрэн тусгаарлаж ийм одоо авах арга хэмжээг бол зохион байгуулж байгаа. За хоёрдугаар дунд эрсдэлтэй гэдэг бол ер нь одоо дэлхийн нийт бол эрсдэлтэй боллоо тийм ээ. Одоо ерөнхийдөө тэгэхээр дэлхийд дахинд бол тархах нь бага эрсдэл. За Монгол орны хувьд бол нэгдүгээрт бүгд найрамдах ард улстай хил залгадаг. За хоёрдугаарт нь бол бас томоогийн одоо өвчлөл буюу амьсгалын замын одоо өвчлөл бас өндөр байгаа. Ийм учраас бол бид нар манай оронд бол халдвар тархах бол эрсдэлтэй. Одоо өнөөдрийн байдлаар гэхэд л алс холын одоо Америк, Австралид энэ өвчний одоо зөөвөрлөгдөн орох тохиолдол байгаа учраас Монгол орны хувьд бол бас эрсдэл бол байгаа. Энэ эрсдлээс бол одоо хамгаалахын тулд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагатайгаа хамтарч ажиллах эрүүл мэндийн байгууллагууд үйл ажиллагаа явуулж байгаа. За одоогийн байдлаар бол энэ өвчний эсрэг бол вакцин одоо дэлхийн нийтэд гараагүй байгаа. Яагаад гэвэл энэ чинь шинэ өвчин үндсэндээ бол 1 сарын одоо 3-наас эхлээл одоо албан ёсны мэдээлэл гарч ирсэн ийм өвчин байгаа учраас одоогоор бол вакцин одоо гараагүй байгаа. Мэдээж хэрэг одоо дэлхийн эрдэмтэн судлаачид бол вакцины одоо үйлдвэрлэл бол одоо судалгаа шинжилгээ эхэлж байгаа байхаа гэж одоо ингэж бодож байна. Мөн одоо эм тарианы хувьд бол шинж тэмдгийн эмчилгээ хийж байгаа. Тийм учраас одоо энд ямар нэгэн тухайн хүнд ямар нэгэн клиникийн шинж тэмдэг илэрсэн бол тэрэнд нь тохирсон одоо шинжилгээ бол хийж байгаа. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бол өчигдөр бид нарт ирсэн одоо энэ лабораторийн одоо үнэлгээ хийх ийм үнэлгээний асуумж ирсэн гишүүн орнуудтай. За энэ үнэлгээний дагуу бол бас онцлогыг одоо Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас тодорхой хэмжээгээр яг энэ өвчнөд тохирсон одоо онцлогыг бол одоо бас хангах арга хэмжээг одоо авна гэсэн ийм одоо мэдээлэлтэй байгаа. Тий коронавирусыг манайхан ер нь коронавирус гэдэг бол одоо нийт урд нь бол 6 төрлийн одоо ийм коронавирус байдаг. Та бүхний мэддэг одоо энгийн томууч гэсэн бас коронавирусээр үүсгэгдсэн байгаа шүү дээ. Тэгэхээр энэ коронавирусын хувьд бол бид нар одоо 7 дахь буюу шинэ вирус гэж хэлж байгаа. За корона гэдэг нь бол нөгөө титэм гэсэн үгнээс гаралтай. Яг одоо ингээд зурган дээр харах юм бол яг титэм шиг харагддаг учраас монголоор бол бид нар энийг титэмт вирус гэж хэлдэг. За энэ өвчин бол одоо нэг хүнд одоо нэлээд хүнд хэлбэрийн 2 өвчнийг бол үүсгэж ирсэн. За энэ нь бол 2003 онд та бүхэн мэдж байгаа дэлхийн нийтийг одоо хамарсан SARS гэдэг тийм ээ 8000 гаруй одоо хүн өвчилж 800 хүн одоо эндсэн. За манай орны хувьд бол 9 тохиолдол бол одоо тухайн үед бүртгэгдээд манайх бол одоо харьцангуй эмдэгдэлгүй хөнгөн одоо энэ хүмүүсээ эрүүлжүүлж гаргасан ийм орны тоонд ордог. За хоёр дахь нь бол 14 онд одоо бүгд найрамдах Солонгос улсад бүртгэжсэн уушгины хатгаа буюу MERS корона халдвар гэдэг энэ нь бол нөгөө Африкийн одоо нэг бүх тэмээнээс гаралтай. Тэгээд тэр одоо тэмээний сүү уусан одоо тэнд Африкт аялсан хүмүүс одоо өвдөж эхэлсэн ийм тохиолдлууд бол байгаа. Тэгээд ихэнх тохиолдлууд бол дандаа гаднаас зөөвөрлөгдөн орж ирж байгаа ийм тохиолдлууд бол байгаа. Тэгэхээр халдвар судлалын хувьд бол одоо саяын энэ улс орнуудад зөөвөрлөгдөж ирсэн тохиолдол бол бүгд Ухаан хотод аялсан одоо ийм өгүүлэмжтэй ийм хүмүүс одоо байгаа. Ийм учраас эхний үед бол ерөнхийдөө ахуй хавьтлын замаар одоо халдна гэсэн ийм одоо төгөлөлт байсан. Одоо бол бас дээр нь нэмээд агаар туслын замаар одоо халдах одоо ийм магадлал өндөртэй байгаа гэдгээр эрсдэл гарч байгаа. Тэгэхээр агаар туслын замаар халдах бол хинч өвдөх учраас ерөнхийдөө эрүүл мэндийн яамнаас өгч байгаа зөвлөмж бол нэгдүгээрт аль болохоор одоо онцгийн шаардлагагүй бол өвчл гарсан бүс нутагт бол аялахгүй байх. За амны хаалтыг бол одоо өргөн хэрэглэх. За хоёрдугаарт нь бол гараа тогтмол одоо савндаж угаах хэрэг одоо байхгүй бол гар халдваргүйжүүлүүлж хэрэглэх. За түүхий болон одоо ийм хагас боловсруулсан амтны гаралтай бүтээгдэхүүн хэрэглэхгүй байх. За өндгийг одоо сайн угаад цэвэрлж чанж боловсруулж одоо хэрэглэх. Ямар нэгэн хэмжээгээр одоо ханиах, халуурах чэйжээр давчдах зэрэг амьсгалын замын одоо ийм хүнд халдварын шинж тэмдэг одоо илэрхийлэх юм бол тухайн харьяа одоо эрүүл мэндийн байгууллагуудаа хандхаа гэдэг ийм зөвлөмжийг өгч байгаа. Тэгэхээр энэ асуудалд бол эрүүл мэндийн байгууллагаас гадна манай иргэд одоо их сонор сэрэмжтэй иргэнлэг байж хамтарч ажиллах юм бол бид нар одоо бас энэ өвчнийг одоо хохирол багтай даван туулах боломж нь бол биднэрт одоо байгаа гэж бол ингэж үзэж байгаа. Тодорхой хэмжээгээр эрүүл мэндийн байгууллага бол бүх талынхаа бэлэн байдлыг хангах, эмч нараа сургах, эрсдлийгээ үнэлгээ хийх одоо бүх байгууллагуудаа хамтарч ажиллах, олон одоо албан даалгавар гаргах, тушаал заавраа одоо шинжлэх, дэлхийн эрүүл мэндийн байгууллагуудын өгч байгаа удирдамжуудыг тогтмол одоо авч холбогдох эрүүл мэндийн бүх байгууллагуудад захин хурал хийх гээд
одоо яамныхаа төвшөнд бол бид нар бүх бэлэн байдлаа бол хангаж ажиллаж байна. Одоо харин энэ дээр иргэн одоо олон нийт тэгээ хэвлэл мэдээллийн хэрэгсэл та бүхний одоо хамтын үйл ажиллагаа, хамтын оролцоо бол их чухал байна. Одоо гарлын хувьд бол эхний ээлжинд бид нар ерөнхийдөө бол амтны вирус, амтанд байдаг вирус. Тэгээ одоогоор бид нар мэдэхгүй зүгээр амтнаас одоо ямар замаар халдсан бэ гэвэл эхлээд нөгөө дандаа л одоо далайн гаралтай бүтээгдэхүүн хэрэглэдэг хүнсний зах дээр одоо амьдардаг хүнсний захаас худалдаа хийлгдэг ийм хүмүүс байлаа гэсэн. За одоогоор бол ерөнхийдөө бас нэлийн одоо халдварын хүрээ өргөжж байгаа учраас хавьтлаас гадна бас одоо агаар тусал байх ийм одоо магадaltaй байгаа. Одоогоор бол бүх юм их тодорхой биш байгаа шүү дээ. Тодорхой бус учраас шинэ вирус юм байгаа. Авах арга хэмжээ, хариу арга хэмжээ, урьдчилан сэргийлэлт бүх зүйл бол тийм тодорхой биш байгаа. За энэ асуудлаар доктор Сергей Диордица бол тодтогч ярина. I think first of all I want to comment that Dr. Д.Нарангэрэл gave you very much comprehensive briefing and she told that she's using WHO interim guideline. Interim means that we are updating this guideline every day. Because as soon as we are receiving new information, we are sharing with you. You ask about diagnostic tests, you ask about vaccine. So as soon as we are receiving more data, we are also investing in invention and construction of the new diagnostic test. There is many things are not very much clear at the moment. We are connecting this information, but I want to appreciate government of Mongolia because from the first day we are working very much together, and what they are doing, they are doing based on what WHO is recommending. Also, this time we need to really appreciate very much our Chinese colleagues because from the very beginning, China sharing all information with WHO, and every day information give us new guidance how to be more prepared and save their lives. Одоогийн энэ нь бол бүр шин урд нь гарч байгаагүй шин коронавирус юм аа гэдгийг одоо хэлмээр байна. Тэгээд доктор Сергей дээр онцлогын талаар таамаглан тий. Энэ томс автод диагностик. I think what you already told, it's already very much comprehensive. First of all, every time it's no novel disease. So before we making any new test, even when it will be very soon available, at first we need to check for the common illnesses, because otherwise, if we will check everybody for coronavirus, it will be very much not a correct approach. So we are doing at first all available tests, and even today, if we will have some not clear result, WHO will assist immediately to with the additional investigation. If it's not immediately in Mongolia, outside Mongolia, but I think we are doing our best to bring this test as soon as possible. За энгийн коронавирусыг сая би тайлбарлчихсан. Доктор Сергей Диордица тэрийг бас баттгаж энгийн томон үүсгдэг коронавирус байна гэл. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага бол бас манайд одоо онцлогоор одоо бүх зүйлээр тусалдаг. Тэгэхээр эхний ээлжинд амьсгалын замын одоо хүнд халдвартай, ханиасан, тэгээ халуурсан, шээжээр өвдсөн ийм хүнд өвчтнүүдийг өвчтөн болгоныг бид нар харуултан тандалт байгаа. За энэ харуултан тандалтаараа илрүүлээд лаборатори шинжилгээ аваад ямар вирусээр үүсгэдэг, энгийн одоо бидний уламжилт вирусээр үүсгэж үгүй юу гэдгийг тогтоож өгнө. За хэрвээ цаашдаа шаардлагатай нэмэлт одоо ийм өвчтний шинж тэмдгийг одоо нэмэлт ийм тогтоох шаардлага гарах юм бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын лавлгаа лаборатори гэж байдаг. Энэ манай харьяанд бол бид нар энэ Гонконгийн лаборатори байгаа, мөн одоо Австралийн Мельбурний лаборатори байгаа. Энэ лабораториудад бид нар одоо илгээж оншийг баталгаажуулах талаар нь бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллага бол туслана. За та бүхэн сая Нарангэрэл даргын болон Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгч Сергей Диордицагаас тодорхой мэдээллүүдийг авлаа. Энэ коронавирусын халдвар бол үнэхээр мал амтнаас хүнд халдварладаг халдвар учраас зооноос өвчин судлалын үндэсний төв энэ өвчлөл гарсан шинэ коронавирусын халдвар гарсан тухай мэдээлэл ирсэн эхний өдрөөс эхлэн албан болон албан бус дэлхийн нийтийн дээр гарч байгаа сайтууд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээлэлд үнэлэлт өгнөлт өгч эрүүл мэндийн яам болон мэрэгжлийн байгууллагууд мөн салбар дундын оролцоог хангадаг мэрэгжлийн албан байгууллага онцгой байдлыг бүх байгууллагуудыг мэдээллээр ханган ажиллаж байгаа. За мөн одоо хамтарсан эрсдлийн үнэлгээ хийгээд
түүндээ тохирсон хариу арга хэмжээг төлөвлөн хэрэгжүүлж байна. За өчигдрөөс эхлээд бид хүнээс хүнд халдаж эхэлсэн учраас хоёр дараагийн одоо ээлжид эрсдлийн үнэлгээ хийгээд дунд эрсдэлтэй гээд дээрээс мэрэгжлийн байгууллагууд бол идэвхжиж байна. Дээрээс нь одоо иргэд рүү хандсан сургалт сурталчилгаа мэдээллийг бол эрчимжүүлээ гэдэг өнөөдөр энэхүү хэвлэлийн баг хурлыг зохион байгуулж байгаа. За ер нь бол коронавирусын халдварын тээгчид нь бол гахаа, дахь, муур, одоо гэрийн тэжээвэр амьтад, туулаа хэлбэртнүүд гэдэг маш олон амьтад бол энэ үсгчийг бол тээж яадаг. За саяын өвчлөөс харахад бол далайн амьтад бас тээдэг байх нь. Тэгэхээр энэ шинэ төрлийн вирус бол одоо яагаад шалтгаан тодорхойгүй уушгины халдвар гэдэг нь тэгэхээр яг юунаас гарсан ям гэдэг нь бол тодорхойгүй байна. Гэхдээ одоо Дэлхийн эрүүл мэндийн байгууллага хятадын одоо CDC-с бол энэ өвчлөлийн гений дарааллыг тогтоогоод шинэ төрлийн өвөрмөц ийм одоо вирус байна гэдгийг тогтоосон. Тэгэхээр энийг тогтооно гэдэг бол цаашдаа энэс сэргийлэх вакцин хийх бүх боломжууд бол гарч ирж байна гэсэн. Бидний хувьд юун дээр одоо онцгой анхаарах вэ гэхээр нэгдүгээрт халдварт өвчин гэдэг бол зөвхөн мэрэгжлийн байгууллагууд хариу арга хэмжээг зохион байгуулснаар ард иргэдэд мэдээлэл хүргэснээр бол таслан зогсоогддог. Энд бол иргэн аж ахуйн нэгж байгууллага, төр захиргааны байгууллагууд бүгд хамтаараа оролцож иж хариу арга хэмжээг одоо оновчтой зохион байгуулж халдварыг цааш нь төлөвлөхгүй байх ёстой. Өөрөөр хэлбэл бүх хүмүүс энэ өвчлөлийн талаар мэдлэг мэдээлэлтэй сонор сэрэмжтэй байж мэрэгжлийн байгууллагуудаас өгж байгаа зөвлөмжийг хэрэгжүүлж ажиллах юм бол бид одоо өвчлөлөө сэргийлж чадна. Хэрвээ ороод ирсэн тохиолдолд одоо богино хугацаанд хамтдаа энийг бол цааш нь гаргахгүйгээр таслан зогсоох боломжтой. Ийм ч дуршлагтай эрүүл мэндийн байгууллагууд дуршлагтай гэдгийг түрүү Нарангэрэл дарга хэллээ. Тэгэхээр бол иргэд маань өөрсдөө тэр гараа угааж, гэр орондоо агааржуулалт хийж, ариутгал хийж, өөр хүүхд болон одоо эцэг эхчүүдэд бас ахмад насны мэдээлэл авч чадахгүй байгаа хүмүүсийг мэдээлэлээр хангах нь иргэдийн үүрэг юм аа. Хэрвээ нэг хэсэг нь сайн биелүүлээд нэг хэсэг биелүүлэхгүй байх юм бол тэр биелүүлэхгүй байгаа хүмүүс өвчлөөд бусдаа нөлөөлөх одоо өндөр эрсдэлтэй. Тэгэхээр хүн бүрийн сонор сэрэмж, хариуцлага сайн. Мэдээж мэрэгжлийн байгууллагууд, эрүүл мэндийн байгууллагуудыг бид одоо бэлэн байдлаа хангах, онцлогооны чадамжаа дэвшлүүлэх, хариу арга хэмжээний чадвараа нэмэгдүүлэх, ариутгалын бодис болон хамгаалах хэрэгслээ хангах талаар бол зөвлөгөө заавруудыг өгж байгаа. Тэгээ би яагаад энэ бүгдээр хамтдаа сэргийлж чадна гэдэг нь тэгэхээр хятад одоо энийг маш хурдан хугацаанд мэдээлээд ингэснээр дэлхийн нийт хариу арга хэмжээг авч чадчихэв. Хэрвээ мэдээлэхгүй хариуцлагагүй байсан бол бид мэдээгүй байхад энэ халдвар орж ирээд олон хүнийг өвчлүүлэх эрсдэлтэй юм аа. Тэгэхээр одоо иргэд маань энэ тал дээр онцгой хариуцлагатай хандаач. Хятад бол манай бүх одоо харьцдаг боомтуудын ихэнх одоо 20 хэдэн боомт нь хятадтай харьцаж байгаа. За өдөртөө төмөр замаар гэхэд авцамаар гэхэд 250-аас 350 хүн нэвтэрч байна. За мөн төмөр замаар нэвтэрч байна. Дээрээс нь сар шинэ болж байгаа гэдээ манайхан урагшаа одоо 8-нд явдаг. Энэ байдлуудаа бас болоо зогсоогооч одоо болж игэл одоо шаардлагагүй тохиолдолд айл болохоор энэ одоо энэ чиглэлийн аяллыг зогсоогооч гэж байгаа. За нөгөө талаасаа бид амтны гартаа бүтээгдэхүүнээс алдаж байгаа учраас мөн одоо энэ экспортоор импортоор оруулж ирж байгаа энэ бүтээгдэхүүнүүдэд бас мэрэгжлийн байгууллагууд хяналтаа сайжруулах талаар бас бид хамтран ярилцаж бас зөвлөмжийг өгж байна. За нөгөө талаас одоо бас сар шинийн үед аль болохоор одоо уламжилж явсан заншлаан дагж байгаа хэдий ч гэсэн бас одоо хүмүүс ахмад настай хүмүүс бол биш бол аль болохоор үнсэхтэй энэ асуудлыг одоо аль болохоор ойр хавьдал болох энэ асуудлыг зохицоогооч. За нөгөө талаар одоо сургуулийг хичээл эхэлчихлээ. Тэгэхээр манай мэрэгжлийн байгууллагууд сургууль цэцэрлэгийн байгууллагууд өглөөний асуумжийг одоо сайн авдаг байна. Ханиалагсан найтайсан халуурсан хүүхдүүд байх юм бол эцэг эхт нь буцаадаг, эмчит хандуулдаг. Ингэх юм бол одоо аль болохоор өвчлөлийг цааш нь гаргахгүй байх одоо асуудал байгаа. Нөгөө талаар одоо гэр орондоо өвчсөн хүмүүс байх юм бол амны хаалтыг зүүгээд эрүүл мэндийн байгууллагууд уцаар хандаж зөвлөгөө авах, мөн одоо өөрсдөө очиж олон хүнийг хавьдлах болохгүй байх талаас анхаараач гэсэн ийм одоо зөвлөгөөнүүдийг одоо өгж ажиллаж байна. Ер нь бол одоо 70-аас 80% бүрэн хамгаалах боломжтой. Өнөөдөр энэ вирус бол өвөрмөс одоо халдварлуулах өндөр хэрэгсэлтэй байна. Яагаад эрүүл мэндийн байгууллагын ажилчид халдвар авч байгаа гэхээр тэр хүмүүс бүгд хамгаалах хэрэгсэлтэй байгаа. Ийм нөхцөлд халдвар одоо дамжиж байгаа учраас иргэд бол илүү сонор сэрэмжтэй байж
амны хаалт хэрэглэхээс ахуулаад ингэж ажиллах хэрэгтэй гэж ойлгож байна. Тэгэхээр ер нь одоо бас гэрийн тэжээвэр амьд байж байгаа хүмүүс бол мал эмнэлгийн байнгын хяналтанд байж бүртгэлтэй байж туулаг хийлгэж эрүүл мэндийн үзлэгт оруулдаг карт хөтэлдэг байх хэрэгтэй. Дээрээс нь одоо тухайн эзэн тэр тэжээвэр амьдтайхаа зан арын шинд байнгын хяналт тавьдаг байх хэрэгтэй. Тэр одоо арын шинэ өөрчлөгдөж байна уу? Хоол болон бусад зүйлдээ дургүй болж байна уу? Энэ байдлыг анхаарал хэрвээ сэжигтэй тохиолдол үүдэх юм бол яаралтай мал эмнэлгийн байгууллагад хандах өөрсдөө бас өөрсдөө хамгаалах эрүүл мэндийн байгууллагаас өвлөгөө авах хэмжээ ашиг шаардлагатай.